За, сайн уцгаа. Сайн байцгаана. Йоо. Одоо би ингэ сайн уцгаа гэж хэлэх юм бол нэг хүнийг дуурайна. Сайн байцгаана гэж хэлэх нэг хүнийг дуурайна. Ер нь бараг юу ч гэж хэлэх нэг хүнийг дуурайна заяа. Яагаад гэвэл there is a lot of YouTubers in this world, guys. Тийм болохоор зүгээр л сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Өнөөдөр бөөндөө бөөндөө ч хийжтэй. За, би зүгээр ингээд энэ YouTube дээр ингээд зүгээр л бичлэг хийж идэх хүн. Би зүгээр үнэхээр өөрийнхөө дуртай бичлэгийг өөрөө зүгээр ингээд хүсээд хийж идэх үү. Цагаан зүг хэрэгтэй юм шиг байна. Аа, би одоо нэрийн гарч хувцас хатаагчинд ингээ хийцэн байгаа байхгүй. Тэр хувцсныхаа хатаагч нь ёо, манай гэрийн шал ийм болохоор ингээд байгаа юм уу, эсвэл энэ сандал ингээд байгаа юм уу? Хувцас хатаагчнаас авчирна. Юутай ч эхлээд энэ бичлэгийг хийжээд явна. Би өнөөдөр ингээд яг 2025 оны 10 сарын 12-ны өдөр заяа. Бүтэн сайн, тэгээд тийм л оройн 12 цаг биш ээ. Оройн 10 цаг 36 минут болсон. За, би өнөөдөр юу авсан бэ гэхлээр би бол аваагүй заяа. Би зүгээр ингээ хөрөнгө оруулалт хийсэн юм. Энэ бол цайрах төсөл. Угаасаа та нар ингээд камернаас харж байгаа ах намайг хэр аймар dark бараан хар арьстай. Гэхдээ би өөрийгөө төрснөөс авахуулаад би хар гэж бодоогүй. За, угаасаа эргэн тойрны маань хүмүүс л намайг хар гэсэн болохоор би хар гэж боддог болсон юм. За. Намайг ингэвэл одоо ингээд галзуу малзуу гэж тэр юмжир тулмын хажууд аваачаад идэд мэдээд хийж үедээ биш. Тэгээд ийм авсан байгаа. Энийг ингээд манай үеэл хаанаас ч юм хайгаад олцсон байсан заяа. Энэ ингээд юу? Glue, ёо, энэ одоо ингээд унших гэж аймар хэцүү заяа. Glutathione. За, би та нар зүгээр уншаал үзүүлчихье. Одоо орчин үед чи одоо юм гэж хөгжсөн. Google Translate байгаа. Glutathione. Glutathione гэнэ. Энэ ингээд хүний биед айгуу хэрэгтэй витамин гэсэн заяа. Витамин ч гэжтэй. Энэ ингээд хүний бие дотроос нь ингээд цайруулдаг гэсэн за. Би бас итгэж өгөхгүй байгаа. Гэхдээ ингээд энийг ингээд солонгос одууд аймар уугаад цайрдаг майрдаг гэдээ манай үеэл олж мэдээ. Тэгээ энэ аймар үнэтэй за. Зүгээр энийг ингээд дангаар нь ингээд авах юм бол 90 хэдэн мянга заяа. Тэгээд ингээд дотроо ингээд хоёр дээр дөрвөн ширхэгтэй энэ ингээд 120 хэд гээд ерөнхийдөө бол ингээд хоёр ширхэгтэй нь 60 хэдэн мянга гэж хямдарсан байсан байхгүй юу. Бүр яг аль биесний сайтаас нь мань хүн захиалсан юм билээ. Тэгээ ингээд хоёулаа авах уу, авах уу, авах уу, авах уу гээд тэгээд тэгсэн чинь би авъя, авъя. За, дараа 7 хоногт лээ. За, дараа 7 хоногт лээ. За, яг дараагийн цалингаа буухаар. За, яг дараагийн цалингаа буухаар гэсэн чинь мань хүн ингээд яг авчий л та гэдгсэн байхгүй. Тэгээд тэгэхээр нь за эхлээд захиалцгаа, тэгээд ирэхээр нь би мөнгөний өгч яг одоо яг энэ 7 хоногийн цалин буугаад л би яг мөнгийг өгнө. <laughs> Тэгээд тэгсэн чинь ирсэн байсан. Тэгээд би өчигдөр цалингаа буугаад тэгээд би мөнгийг явуулсан байгаа. Энийг захиалж өгсөн хүндээ. Одоо энийг unboxing хийцгэнэ. Яана би нэр нь цайрах болов уу? Юу н цайрах, эхлээд батгаал арилгуулмаар байна. Ер нь actually миний арьсны өнгө биш, зүгээр миний арьсны өвчин л аймар problem байгаад байгаа байхгүй юу? Би одоо ингээ хичээл ингээл орох төхөөл ирэхээр ингээ миний арьсан дээр батга гарчдаг за. 100 ингээл аймар ямар ч батга матгагүй ингээл хүмүүс намайг яагаад батга чи алга болцсон, архи уугаа больсон юм болсон ингээл ер нь аймар ингээл тэгээд зүг байхгүй юу? Дотор нэр ямар олон ширхэгтэй юм. Дотор ийм олон ширхэгтэй юм байна. Дотор хэдэн ширхэгтэй юм? Аа, энэ ингээ 30 ширхэгтэй юм байна. Энд одоо яах юм бол өдөрт нэг уух юм байх даа. Мэдэхгүй, одоо өдөрт нэг уух л байх. За, хэрэглэх заавар дээр байна уу? Liposomal L-glutathione Yeast extract. Йоо, миний англи хэл витамин С бол байгаа л юм байна. Milk thistle гэнэ. Extract powder 2.70%, vitamin E 1.08%. За, мэдэхгүй юм иймэрхүү юм байна зөө. Энийг ингэдэг гэсэн. Энийг ингээд нэгийг задлаад. Ингээ хилнийхаа доор ч илүү дээр ч илүү тавиад тэгэл энэ алга болчдөг гэсэн. Тэгэл миний бие рүү ороод намайг цайруулах үйлчилгээ хийдэг юм гэсэн. Гэтэ би нэг яаж явах нь үнэхээр аймар эргэлзээтэй байгаад байгаа болохоор зүгээр мэддэг хүн ирэхээр асууя л гэж бодож байна. Тагнаандаа хүргэх юм байна. Тагнаандаа ингээ наргаад тэгээ тэгэнгүүтлээ ууж дуусгана гэнэ. Одоо өдөрт хэдэн удаа уух муух нь ер нь л байхгүй юм шүү шүү. Яаж уух нь л байна. Тэс нэгийг уучих. Уус мөнгөөр авсан юм чи яад гэнэ. За, ингээд ийм аймар алаг. Би зүгээр яг ингээд энэ дотор талынхаа юм биш, гадна талынхаа юм л аймар их мөнгө үрсэн юм санагдаад байгаа. Би энэ хайрцаг хүртэл аймар гоё материалтай за яг илэн бүр үнэхээр velvet. Үгүй, дотор нь юу ч алга. Үгүй. Энд ч тагнаанд наалц шүү дээ мэн үү. Айгу угаасаа витамин С аймар амт гэж юм. Гэтэ угаасаа витамин гэдгийг мэдэгдэж л байна л даа. Тэгээ би үнэхээр энэ ингээд 30 ширхэгтэй би өдөрт нэгийг л уух юм шиг байна. Бодвол Тэгээ энэ бүр ингээд ультра гэсэн байхгүй юу? 9 9 X-тэй ультра ямар юм глутатион тачюн гэдэг л юм гэсэн, бүр 90% юм глутатионтой. Тэгээд одоо 2 сарын дараа миний арьс цайрах нь уу? Үгүй юу? Тэрийг бөөндөө харна. За. Баяртай цаа. Би одоо явж хувцсаа авчраад ор хөнжлийнхөө даавууг хийгээд орондоо ороод чадвал унтаад, чадахгүй бол тэгээд ухна даа. Утас ч ухахгүй л дээ. Үгүй, ухмаар санагдсан бүх юм ухна. Энэ аймар арны шүлс гоожуулдаг юм байна. Угаасаа витамин С болохоор. За, bye. Bye. Bye..